Marked a location. Marked a location. Ой, ой, энэ 3 мэд 3 л энэ дээр рекорд тах юм уу? Аха. Миний утасны багтаан ч дүүрээд байна гэж. Би ч яг уу, би бол хийч лаа л да. Гэтэ нөгөө нэг дундуур нь би өөрөө мэхээ хагаад байгаа болохоор. Ямар ч энэ хич рүүгээ эйрдропор явуулаа ш. Та. Йоо. Нүү хоошин конкрит. Нэг нацик. Нийлэх үү? За тимитинг. Ой, гисгэд хам байх уу гэсэн. Нийлэх үү? Дуур. Эдгэл бүр машинтай дахих уу юм бэ? Тэгэхээр эсвэл бүнд. Илаа цаар дээр монбогрохон бодог. Милэг хайц. Чикен зүрц юм бах та. Хөө юм чикен зүрц юм уу? Зүрцөө ярд нэг юм. Аха, хэвчээч. Аха. Дивиртэй юм бэ? Чамаа зүрц юм аа. Би бол түнрэс ихэн зүрц өгдөр. Гоё гоё. Би сая тэр бүр стрим дээр бүр нохроод үүрч байт юм аа гэж. Ухрах. Ирлугаа авах гэдэг юм уу ээс юм гэж. Үүрч юм уу? Бандсан та тэгэл шаргамур толсон. Энэ зооны хартаа. Манай нөгөөс гээд арат болсон биз ш. Бас хөөхөн гэж. Энэ зооны хартаа харчлаа. Гэс лүтлэх гэс л юу. Төсрэй. Онцгой цай 6 үлдсэн. Нэг хоёр хүн хайсаа буцаа мэдэрдэггүй нэг газар руу буцаж гэж. Энэ цайсаа босруу буух гэдэг анхтаа. Тэр тэр буухгүй л. Тэр энэ буухгүй л. Энэ усмус руу буудаг та. Нарт руу явт. Нарт руу. Энд дүр хүн буудаггүй юм шүү. Буудаггүй. Уул нь нэг буудаггүй хаа. Энэ хүн бол харагдахгүй юм. Гэлс гэл үтлээд гэлс гэлс юм ёо. Ойн юу юм шүүд advanced биш юм батлаа. Тэр бэр юу бол? Нэр нь яагаан ба. Advanced advanced байсан мэт. А та advanced биш юм. Машинуудаа эртхэ болохоор. Наад чи нэг 3-та байк. Зам дээр нэг үйн. Тэ шууд центрлэлнэ өрөөч очиж шүү зэ юм. Чиш. А би тэтэсэн амар тэнэг унцлаа ёо. Өөрийн бутаар иний дүрэд. Харин би танаас ч буцаа гээлээ тацчихээд гоно. Би ачсаа унцх юм. Тэлэрч. Би олих юм шиг. Гоно гооч. Гоно гооч. Гама өөрөө гама хөрөөлөд идэхээр даваарлаа. Мэхико. Ама писерт. Ама бэхт. Хой манай скоц гомогоор гомогоор гарчлаа шүү дээ. 4x зарна. Айлта. Огоор яах вэ? Огоо охин. Хар мэйц юм. Эхлэ. Ари хар ан цаа цаа болчих. Зүгээр аваа гэж. Бэмэр дөрв бэ. Энтэйгээ авчмаа. Би авч юу? Хөө дөрвөн гээд цонхлчээрээ заа. 8x авч. Явч мишэл. Яа би ингэж нээд бат чадахгүй заяа ингэж миний нэг хоёр буудтай гэдэг штеп. Хоёр буудтыг тап. Тэрний нэг нь алга болсон. Тэгээд нэгээрээ би нээдэ бат чадахгүй доороо хаяад. Бүгд нэг илгийн авч байна. Амацод идэг. За яви. Биш юм шиг. Гомоо нэг бод бин байхгүй бол.
Mark the vehicle. Mark the vehicle. Энэ маш их тутул юм аа гэж байна. Аа гэхдээ. Аа гэхдээ. Дүр бас байна. Яг нэг шиг яагаад юм авах шиш бүгд нэг ачааш ганцхан багтээ. Йоо яа ч юм бааш. Энд ята тусна ната тур ната тур. Би цаа юм сүнхэлчих үү. Би 6-ыг нэг дүрийг ав. Хисэн дээр дүрийг. Яасан ч хөөе. Алтцгийн лайд уу гэж. Хаяг өрөвдөг. Хайсныг нь аа. Тэр Тими хэш тун чинь ашиггүй шүү гэж. Сайн гомдолтой болгоод алтсан лайдсан. Би урд хүн гэж юм гэж. Урд хүн яваад байна. Нийт аа тойрч яваар энэ уртлах. Уртлах тойрч яваар. Сайн яваа юу? Тэнд баг юм. Тэр баяр аадс. Тэр баяр баяр. Йоо йоо. Би баяр баяр яах юм. Би яах юм. Ямар сайн гомдлоо. Хин. Нийт 6x авчих. Би чамаг ч баяр. Йоо 6x дээр нь авчиж байгаа юм. За. Им батхой. Ямар мохой. Зүгээр би надад хэлбэрлэх гэж. Ее. Га цаварэ. Гац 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 гац. Яагш. Итрэхэд тий. Авчил та. Йоо. Хурдлаа хөөе. Хурдлаа. Зон чирэ яа. Хурдлаарэ. За, баруу иргэл. Торт хүлээ. Аа? Торт хүлээ. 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 Я би юу зэрч дий. Яа, бүх юм сонигтчлаа гэж. Арай л утаан л үтчих юм хамаг гэж. Хараал идэв мэки чангал гэж. Ее. Ее, жижи. Окей. Ой, what the fuck? Энд хаан сараад ирвээс. Яа, шаша. Би дахиж машин барихгүй ээ. Би бүрий яах вэ? Яа. Яа илэг илэг. Оо ёо. Нам үгүй. Яа. Старарарара. Ок чигш. Тэрсэн шин. Түл наавал нэрч хүн байгаа юм шүү. Ишээ ч тут. Ишээ ч юм уу. На хурдлагын кемптер исэн чад юм. На кемптер гэж хэвгүй. Сэн яа. Манай төгөн төрсөд төрхи торт үлээч өдрлээ гэж. Яа. Тэгсэн чинь. Таяр. Яа, ямсга дахиж машин барихгүй. Дандаа нийлээтэй ингэж машинтай явж байгаа хөх юм. Миш наттай унаттай үгүй. Оо, энэ гацаа гац юм уу? Яа, унас хоёр гурав удаа ингэж хүссэн зү юм ээлтэй. Яа. Ой, миш. Ишгэ. Мм.
өмнө нас дандаа ингэж машин тавьж байгаа гэсэн тийм байж. Оо, 6x 4x алт зам уу? Яа. Бартандаа хэрэгтэй байна. Дүүлээ. Яа, амсгаа. Тоош яг хайрын дуран гэж. За за бит хоёр залуу гэх юм. Милли зүгээр гэс л үтлээ гэс гараад ирэхгүй зүгээр хүүл хэлхийг. Тэн тий гацсан удаан тий. Яа. Татлаа. Яа. За за тэр хүнд бодлоо миний заашгүй гэж. Эний хатагш. Яй. Зүрх. Яа, би сүр рекордтэй тэгсний мекэн асаалттай төрсөн зүрийн дуудлагатай ш. Тэрийг сонсож үлдэхгүй шүү гэж. Тэрийг таслаад рекорд өгнө гэж. Уу, би зэрлж үлдлээ ш. Яа, нэр арай л удаа л үлдлээ. Тэнтэн мэйлээ бүтэхгүй бүтэхгүй. Ахи авчдаг гэж ш. Энд хоёр дахь таа казино шиг гэж. Зүгээр гэс л үтлээл явъя гэдэг ч зүгээр. Мэдли зүгээр удаан л үтсэн. Өхөлч хийн гэж. Чи ч яхав удаан. Одоо ч тийм наад энэ үе хэн машинтай гоо болсон. Би машин барихгүй гэдэг чи өөрө байр гэсэн юм сте. Дин алчад ганц машин бирдэ. Яа. Бүтэн алчад. За мөшөөр нь л таа мэж. Хөсөн л юм ин л таа. Тэнтэй шагадсан. Тэр хаалгаар нь гарч шүү дээ. Йоо амсхан амсхан амсхан. Тэр нэг сахагт ну завтай голоо нь явж байгаа хэрэг шээ. Яа. Тэ зав бүр зүгээр л үлээхэд дэлбэрцдэг тийм баяр хачаа. Ганц үлээлт нь дэлбэрийн аа. Заана харж байгаа тэгээд. Тэр бүр гоё юм. Би бүр чи хийцгүй эргэлдэж байдаг шээ. Машинудаа сэвлэр байдаг бол сэвлүүлж. Яг тий наттай лав битээ дахиж машин тавьд яваа. Би бүр ингээд яг хүнтэй явах юм бол хүчээд идэхгүй гэж. Тэгэхгүй хацаа хүмүүс ингээд суудцтай юм биш. Тэгээд сууч. Би бүр амар гайхсан шүү дээ. Ой. Орч шүү дээ. Ингээ хаанаас ч юм бууцсан уух юм аа. Яг ин орж ирсэн тийм ч юмс бодож. Хачин. Ну яг ин төс. Ишэт чгүй гэлс. Эхлээ ганцхан яо яо. Ин вирт юм шиг хань тий вирггүй. Ишэт юм уу? Вирт гэм чинь хэцүү үстэй уусан. Хэцүү биш үү гайгүй юу? Мэдээг. Гайгүй хаа. Хөөе, пикатагаар явах гээд шүү та хоёр. Уулаар яваарай. Юу хүчтэй. Оо хур. Надаа
бас гайгүй байж тийм байна. Пикад аваар явах гэдэг наа гэж бодчих. Дээгүүр уулаар яваач. Үгүй. Эндээр нүг нэг кемп гэдэг л очив шүү дээ. Тэгээд зоны ийшээ татхаад ямар кемп төрчихлөө. Ийш ёо. Машинтаа явждаг нас чичлөө шүү дээ. Дээр уулнасаа энэ уулнасаа харж байгаад нь кемп руугаа ороорой заа. Гумби хам бол уусаа. Бара хэрэггүй шүү дээ. Энэ минь юм даун мод бит юм шүү. Яаж ч бас биш ятна уу гэж. Аха, яваад энэ зүгээр чигээр явах. Үеш. Цаг буудаг шүү дээ нэмээ. Цаачс хүссэн. Явах. Уурах тий. На хатны цаар. Ачи зүгээр зогсгоо цааш явах гэсэн юм. Би явах уу? Би аль аль нь яг буудлах гэсэн юм. Би явах уу? Тэр урт юунд дээр нь ил вэ шүү. Тэр унах. Тэр унахгүй шүү би. Хоёр ээ наачаа. Ата басаад. Чи ч маань үлдэхгүй юм шүү. Хаур нь явах уу? Даваараа тавь. Зүндэр нь явах уу? Аа. Чи ч сумш. Бүр даваар нь тавь. Дилбэр цөх вэ наах үү? Нохой. За урчин нэг хөнгөж шүү. Уулын дээр нь гарсаад. Гнаад хадныхад дээр нь гарчлаа. Гарчиж. Машина аваа, машина гарчих юм. Тэг. Унцваа машинтайгаа. Йоо, нохоч. Тэг. Харамсаад.